Мак Евроблок таны ухаалаг хэрэглээ. Мак Евроблок үйлдвэрийн үндсэн бүтээгдэхүүн болох хийт бетоныг холбооны Бүгд Найрамдах Герман Улсын Hess AAC Systems компани технологиор бүрэн автомат тоног төхөөрөмжүүдээр 100% компьютер хяналт дор хүнээс шалтгаалсан алдаанаас зайлсхийж чанарын өндөр түвшинд бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. Түүхийд болох кварцын агууламжтай элс, шатаасан шохой, цемент, гөлтгөн болон хөнгөн цагааны нунтгийг орц найрлагын дагуу хольж, зуурмагийг хэвэнд цутган 40-оос 45 Цельсийн хэвэнд 3 цаг хөөлгөж бэхжүүлнэ. Хөөлгөх явцад зуурмагийн бүтцэд 1-ээс 2 мм-ийн диаметртэй вакуумжсан хийм бөмбөлгүүд бүтцийн 60-аас 85% жигдүүссэн байдаг. Бэхжүүлсэн хийт бетоныг зүсэж өндөр хэмийн даралтат уурын сав болох автоклавд 180 хэмд 12 цаг жигнэж өрөөний хэмд 12 цаг хатаасны үр дүнд MNS 771 4 2016 MNS тэг 831 2016 стандартын шаардлага хангасан эцсийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэнэ. МАК Евроблок.